생각하고 있으면 그때 아 박식은 벗은 게득 박식은 넘는 다음에 난 박스들린 이틀 불린 것이 자 오늘 박스들을 박스다 잠시만 좀 해주고 자 다음에 이제 그때 박스들을 문제 내요 박스다 감사 너로 타서 문제 내실 때 되자요 자 보게는 문제 내라 자 고로 타지 예 어여 고로 고로 자 박식은 같이 보는 건데 안녕 오저 탕이야 진지 하나 요어 하나 치우면 있으노 자자 아 어찌 너가 있으면 못 하면 있으노 자 두고 센터 두고 센터 땡겨 자 가네 자 비스니오야 비스니오야 비스니오야한테 이때는 요때 아이템을 넣었는데 지찍때 아이템을 넣었으면 자, 보인 자가 사야된 보인 자가 지찍때 아이템을 넣었으면 자, 이걸 넣었으면 네, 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 하하 어, 팀을 넣어 자, 박신님 지찍게 자, 이제 박신 다이브 쓴 이신데 자, 이때 자, 자, 복귀를 또 하셔서 죽었는데 자, 오늘 복귀를 Ой, ой, ой. За, ингэж хийж болно. Багшаа, би зандаа
Мөнгө өнгөөр боддог. Сайн байна. Цэцэг зурхтаа өнгө өнгөөр боддог гэж байна тийм ээ. Цэцэг зурч болдог юм. Өөр яаж болдог вэ? Өөр бас машин бодож болдог. Тийм үү. За. Хинэд дөнгө. Сайн байна. Хөр цэцэг яаж хийж болох вэ? Үгийн нэрээр заасан. Үгийн заасан хийж болох. Хийж байгаа даа. Өгсөн биш байх үү? Хийж байгаа. Оо, баярлалаа. Хийж байгаа бас хийж болох. Хөрмөн цэцэг тарахтаа. Аа, хөрмөн цэцэг тарахтаа байна. Бас айдам. За, тэгвэл одоо бүгдээрээ чимс хийх юм тийм үү? Энэ сахам тийм үү? Би дандаа хайлт чимс хийх гэсэн. Оо, тийм үү? Би чимс энэ чимс хийх гэж байна. Сахсыг сайн байна. За, тэгвэл чимлэхээр заая. За, ингэж хийж чадвал бүгдээрээ. За, бүгдээ дэше болчих. Энд бас нэг сакс байна. Уу сайн мэд чагаа. Чи зүүн уусан мэр сайн байна. Чи чадчих тийм. Их зэн тийм чадж байгаа сте. Юу ашиг хийсэн бэлээ? Оо, зам яаж хийсэн? Сайн байна, уу зам яаж хийсэн? Хэн бэлээ? Амбар сайн биш, амбар байх үгүй. Сайн байна, найзан зүг хийж. За, одоо хэн ямар цэцэг хийснэ? Найзуудаа хэн ярьж хөө? Түгэ. Хэн ярьж хөө найзуудаа? Юу ашиглаж хаа цэцэг хийсэн? Хэдэн цэцэг хийсэн? Хэн найзуудаа ярьж хөө? Хэн ярьмаар байна? Яг хүмүүс хэвээр. За тэгвэл энэ саксыг хэч юм гисэн ямар баяа. Минийх тэгвэл. Аа за та түүлтэй байли. Дүлгөө байм шít. За дүлгөө байх гэж таажаа байж байна. Энэ найзуудтай байсан. Оо найзуудтай хамтраад энэ цагиргийг чимсэн биш. Гоё юу? Гоё юм шít. Баяр хүргээрэй дүлгөө байж найзуудын бас баяр хүргээрэй. За оокийн яаж хүргээ дүлгөө байж Хөө. Хөө хийх хөхтөө. За. За сонсөй, найзгаа сонсөй бүгдээрээ. Айц цэцэг хийсэн. За, энэ улаан цэцэг хийсэн юм бадарх. Энэ цагиргэж хиймсэн юм уу, тэ? Бүтэ хамт хийсэн. Өөр энэ цагиргэ хэн найзтай? Хамаа жижиг. Хамаа жижигээ хоёртай. Юу хийсэн бэ? Хамтраа цэцгээ үйд цагиргэж хийсэн байж тийм ээ. За. За сайн байна. Зөндөө болон гой гой цэцэг хийгээ. Заалаа чангилсан биз тээ. За бүгд баяр хүргэе хүмүүстээ. За баярлалаа. Зүүн дэх нь сайн байна. За одоо хүмүүстээ цэцэгэнд ямар амтан дуртай вэ? Эмрэгэ. Эмрэгэ. Сайн байна. Дэлгэн байна. Сайн байна. Эмрэгэ. Дуртай шээ. Дуугийн дуугийн. Дуугийн бас дуртай юу? Багшаа. Хатуу байгаад багшаа. Дээ дуушаа. Одоо байна. Дуугийн. Дуугийн багшаа. За, тийм бол одоо цэцэг гэрмэхэд дуртай гэсэн юм чинь. Бүгдээ яг л болох биш үү? Зүгээр бас дуртай юу? За, зүгээр болмоор аран бас зүгээр болоод хийж байгаа юм шиг байна. Багшаа, би нэг юу болмоор байна. Зүгээр. За, зүгээр болсон зүгээр болоо. Эрвэхэ болсон, эрвэхэ болсон биш үү? За, зүгээр. За, одоо бүх хаалт ялбарлаж байна. Эхлээд хүмүүдээ өөрөө хийсэн цэцэг рүү нисэн шүү. Хан тавьсан бэлээ. Дараа Дараа өөртөө хамгийн их таалагдж байгаа цэцэг рүү нисэн шүү. Хачаад бүтээр энэ төрөнгө сайн гарчээ. Чиний хийсэн цэцэг хаана вэ? Хамгийн их таалагдж байгаа хамгийн гол цэцэг бас хаана вэ? За, ингэ бүгээр нь нисээ. За, хэрвээ зөөх юм та. За. Нисээ. Ямар гоолтон хэрвээ зөөх юм үү? Өөртөө нисээрэй. Зүгээр нэг хэрэгтэй. Зүгээр нэг хэрэгтэй.
Бидний болгоо байна. Йоо бас нөхөж байгаа нь зүгээр болгоо гэж байна шүү дээ. Одоо харин өөртөө таалагдсан зүйлээ Багш нь үлдчихсэн. Энд яагаад хийсэн бэ?